Баян зүрх дүүргийн 26 дугаар хороо Кристал тавны баруу Баян Монгол хороолын зүүн талд баригдаж байгаа Emerald Residence цогцлбарын эхний ээлжийн 225 айлын бүрэн цутгмал орон сууц ашиглалтанд орлоо. Тав тух тансаг орчинг бүрдүүлсэн орчин үеийн технологи, чанарын өндөр түвшинд баригдсан энэхүү байрлалыг ашиглалтанд орсонтой холбогдуулан төлбөрийн нөхцлөөс нь хамааруулан 1 сарын хугацаатай тусгай хямдрал зарлж байна. Тодорхойлолт 140-190 м квадрат байрыг иж бүрэн тавилгатаа наавах 120 м квадрат байрыг 140 м квадрат байрны үнээр хямдруулан авах алдаж болохгүй алтан боломж нэгдэт байна. Мөн орон сууц худалдаа авсан хүмүүрт галт тогооны тавилга, унтлахын болон үүдний өрөөний хувцсны шкафыг үн төлбөргүй бэлэглэх юм а. Худалдаа авахдаа төлбөрийн нөхцлөөс хамааруулан топ меблэс хямдралтай үнээр тавилга авах, байрны дотоод дизайн шийдэл тохируулсан тавилга хэрхэн сонгох талаар дизайнеруудын зөвлөгөө өгч туслах юм байна. Туулгалын зэрэгэлдээх шинэ орон сууцны хорооллын бүсэд байрлах Emerald Residence хорооллын орон сууцанд айлт болгон хангалттай хүрлсгөөс 2 давхар дулаан автомашины зогсоол, автомашины замаас хол хүүхдэд аюул эрсдэлгүй тоглоомын талбай, ногоон байгууламж үйлчлэгээний төв болон гадны автомашины зогсоолыг хүрлцээтэйгээр байгуулж өгчээ. Орцоолгонд бүгд найрамд солонгосын LG Sigma Premium өнгөзөмж сайтай, дуучмээ багтай, өндөр хурдны 24 цаг ажиллах тохилог цахилгаан шат байршуулсан бөгөөд айлбар тутаа мэдрэгч болон хамгаалтын системийг суурилуулжээ. Мөн Франсис Сокол үлдрийн гоёмсог шикав, Гөв Лидерс үлдрийн дөрвөн талаараа цоошлогддог зурагдаж түлэгддэггүй ламинатын шал, Чех улсын Ханак брендийн галт тогоо, Финландийн Vice Maker үлдрийн хоёр хүний массажтай жакузи, Аполло үлдрийн шилэн кабин дуушч зэргийг байрлуулжээ. Тав тух тансаг орчинг бүрдүүлсэн дээд зэрэглэлийн орон сууцыг авснаар та бүхэн дахиад нэг өрөө байр худалдаж авах ус мөнгө хэмнэх юм байна. Та бүхнийг урьж байна.